өдрийн их суудлын хуралдаанаараа үндсэн хууль дарууласан нэмэлт өвчлөлтийн зарим заалт үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх тухай маргааныг хянан хэлцээд 2019 оны 11 сарын 14-нд батлагдсан үндсэн хууль дарууласан өөрчлөлтөөр өөрчлөлт найруулсан үндсэн хуулийн 39-р зүйлийн 1-р хэсгийн ерөнхий сайд болон засгийн гадрын 4-с илүүгүй гүшүүн улсын их хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэсэн заалт нь үндсэн хуулийн суур үзэл баримтлалд харшилж Монгол улсын үндсэн хуулийн зохих зүйл хэсэгт нийцээгүй байна гэж үзээд хүчингүй болгож эцсэн шийдвэрлсэн. Үндсэн хуулийн зөвхөн шийдвэрийн талаар нийгэмд янз бүрийн байр суурь байна. Нөгөө талаар үндсэн хууль бусад хуулиар цэцэн эцсэн шийдвэрийн зөв буруу шүүх хэрэгтэй субъект байхгүй. Энэ нөхцөлд Монгол улсын их хурл Монгол улсын үндсэн хуулийн 66-р зүйлийн 3-р хэсэгт зааснаар цэцэн эцсийн шийдвэрийг үндсэн хуулийн дагуу хэрэгжүүлэх цаашид ийм маргаантай нөхцөл байдлыг давтуулахгүй байх зохицуултыг хийх нь түүний үндсэн хуулийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлага мөн гэж хууль санаачлагт үзээ. Монгол улсын үндсэн хуулийн 20-р зүйл 25-р зүйл зааснаар төрийн дотоод гадаад бодлогын айлч асуудлыг санаачлан хэлцэх онцгой бүр эрхийн хүрээнд үндсэн хууль болон холбогдох хууль заасан журмын дагуу тухайн асуудлыг хэлцсэн шийдвэрт бүр эрх Монгол улсын их хурлд хадгалагддаг. Үндсэн хуулийн цэцийн 22 оны 2-р тогтоолоор эрхцүү хуулийн хэрэглээний практик өмнө гарч байгаагүй шинэ нөхцөл байдал үүссэн. Мөн үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг хэлэлцэх, өөрчлөлтийн уг эхийг нотлон баталгаажуулах, үндсэн хуульд кодификац хийх, албан ёсны их болгон хадгалах, хэвлэн нийлэхэд хууль зарим зохицуулалт хийх шаардлага гарсан тул дээрх асуудлуудыг шийдвэрлэхийн тулд холбогдох хуулийн төслүүдийг улсын их хурл 2022 оны 8 сарын 24-ний чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцсэн тэдгээрийг баталсан. Эдгээр хуулиудыг баримтлан Монгол улсын үндсэн хуулийн 26-р зүйлийн 1-р хэсэг, Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 18-р зүйлийн 1-р хэсэг, Монгол улсын их хурлын тухай хуулийн 8-р зүйлийн 8-1-1 заасан бүрэн эрхийнхаа дагуу улсын их хурлын гишүүнийх бол миний бие бусад 62 гишүүний хамтаар үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг боловсруулж улсын их хурлд 2022 оны 8 сарын 25-ны өдөр өргөн мэдүүлсэн. Аливаа улсын үндсэн хуулийн тухайн улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал хүний эрх хэрэгчлэг баттгам бэхжүүлж төрийн бодлогын үндсийг тогтоосон эв нэгдлийн гэрээ улс төр эрх зүйн тулгуур баримтчилж байдаг. Монгол улсын үндсэн хуулийн 3-р зүйл Монгол улсын улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх байх төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэ эрхээ эдлэн. 20-р зүйлд Монгол улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцгүй улсын их хурлд хадгална гэсний хүрээнд мөн үндсэн хуулийн суур үзэл баримтлал парламентын арчлыг бэхжүүлэх зорилгод нийцүүлэн энэ хуулийн төслийг боловсруулсан болно. Монгол улсын үндсэн хуулийн цэцэн шийдвэрийг ийхүү эцлэн баталгаажуулах нь үндсэн хууль бусад хуулийг зөвхөн Монгол улсын их хурл баталж байх бүрэн эрх мэдлийг нь хэрэгжүүлж байгаа үйл явдал юм аа. Иймд үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг хэлцсэн шийдвэрлэж хэ таахнаас үсэ анхаарал тавьсанд баярлалаа.